За, hello. Дараагийн бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Яагаад дандаа ингэдий? Тэгээ штэ миний охин чинь дараагийн өмнөх бичлэгээ үргэлжлүүлж байгаа учраас тэгж хэлдэг байхгүй. Аа. За, хоёр хүн таавна. Тэмүгээс юм захиалсан. Тэгэхээр тэрийгээ задлаа заа юу. За, ямар ч байсан тэгээ энэ удаагийн бичлэгээр камерт оръё гэсэн хүмүүсийг оруулсан байгаа. Орохгүй гэсэн хүмүүсийг оруулаагүй байгаа. Гэхдээ орохгүй гэсэн хүмүүс маань энэ камераас гадуур бол сууж байгаа. За, юу юу авсан билээ? Аав нь ч одоо бараг өөрөө мартцсан байна дөө. За, эхнийх нь ийм гоё өнгө өнгийн фломастер байсан байхаа. За мэ. Задлаад үз дээ миний охин. Тэгэхээр энийг задлаад үз дээ. За, энэ бол аавынх нь тусад нь байна. За, юу вэ? Аймар гоё. Зураад үз дээ. Наа чинь дэвтэр нь байна уу? Давхардаж гарахгүй фломастер мөн харин. Мэдэхгүй харин одоо мартчихээ. Ямар ч нэг хөөрхөн Ийм юмнууд л авсан. өдөртэй байна. Аа, за энэ дээр наа чинь дэвтэр нах шүү. Үгүй. Дэвтрээ задалж байгаа юм байна. Аймар нас. Наалттай байна уу? Аа. За. Аа, аав наадах чинь нээрээ англи хэлний бичлэгээ та хоёрыг сайжруулаарай гээд нээрээ авсан юм байна. За, энэ талд нь зураад үз дээ. Энд нь ч юм уу. Фломастераараа. <laughs> За. Энэгээр нь үз дээ. А, энэ хоёр талдаа өнгөтэй юм те. Альваар нь зурах уу? Аль нь ч байсан яа хамаагүй. Гоё том зураад үз дээ. За. Саад юм бэ? Аа? Саад юм бэ? Аа. За, харагдаж байна уу? Хараг. Эш. За. За. Энэ нь үзэх юм уу? Зүгээр зүгээрээ. <laughs> За, дараачихыг нь үз дээ. За, чинь анх удаа бичлэгэнд орсон сандраад байна уу? Аа? Сонин байна уу? Ахаа. За. Одоо наад чи ингээ гүйлэг. Аа. Үнтэл нь бал юм байна. Тийм ээ нүү? Аа. Тийм биш үү? Аа, энэгээр За. Одоо нөгөөх нь үз дээ. Тийм биш. Нөгөөх нь нөгөөдүүл нь үз дээ. Жоохон зөөлөн юм ах. Аа, гарч байгаа л юм те. Энэ угаасаа бүдэг өнгө юм. Тийм юм байна. Тамга шиг юм байна. За. Окей. За, дараагийнх нь юмыг Аа, холоо үзье. хоёрыг хоёуланг чинь сонирх юм болов уу гэдээ аав нь ийм авчирсан. Чипс. Аа. Чипс юм уу газрын самар. Газрын самартай чипс. За маа. <laughs> Хүүхэлдэй үзэхтэй тэр заяа та хоёр. За. За, хоёрын юм ингээ болсон байна. Болсон байна шүү. Аа. Одоо энийг биччих үү? Болно шүү дээ. За. Энэ дээр Аа, болоогүй шүү дээ. Дахиад нэг юм байна шүү дээ. Шивээс юм уу? Наадах шивээс. Ваа, аа ингэж Паспорт нь. Хоёр дөрөв дөрвөөр нь хувааж үгүй. Хоёр хоёроор нь хувааж авах юм байна тий. Нэг үлдэх юм байна тий. Нэгийг нь ингээд голоор нь хайчлал ингээл авчих шүү дээ. Болж байна уу? Аа. За. Би энийг аваад ингэж нэг нэгээр нь хайчилж авах юм уу? Тэ нэг нэгээр нь хайчилж авч байгаа тэгээ шивээс. Наа чи одоо паспорт нь заяа шүн. Энд ингээд тусгах да гэрлэнд. За одоо үсттэй. Гэрлэж байна уу? Пандын гэрэлтэж байна. За. Ногоон өнгөөр. За. За, бэлгэнүүд гайгүй таалагдав. Аа. За, сэтгэлээ хуваалцсан уу та? <laughs> За. Аймар гоё. <laughs> За, баярлалаа. За, анаа. Анаа. За, уншаа. Аймар гоё бэлэг байна өө, баярлалаа. За, одоо ээжийнх нь бэлгээ өгнө. Орох гэж байгаа юм уу? За, ээжийн бэлэг бол өрөөстэй. Тэр юу вэ? За, ээжийн бэлгнүүдийг одоо ингэж өрнө шүү. Хэлээ. Дараа нь ийм гоё ийм эдрийг нь хараа ийм гоё юутай болгож байгаа тий. Ийм нэг өвлийн өвгөн шиг ийм нууц харагдахгүй юм гялгар ууттай болгож байгаад тэгээд өгвөл ер нь зүгээр юм байна. За, харагдах нь уу бэлэг маань? За, эхэлсэн. За, алинаас нь эхлэх вэ? Нэг үү? Үгүй. Юг? Энэ савтай юм чинь юу юм? Энэс үү? Тийм. Аа, энэс эхэл гэж үү? Аа, за. За, энэ савтай юм болохоор миний энэ толгой л нэг л тал ороод байгаа юм даа. Ингэж хиймээр байвал бүтэн орох гээд байгаа байхгүй. За, яг хаа одоо энэ удаагийн бичлэг ингээл орохоос дараа нь гоё камертай болж байгаад гоё бичлэг хийнэ. За юу, бүтэн оруулаад. <laughs> За, манай эхнэр бол хамгийн эхлээд энийг үзье гэж байна. Энийг бас яриулъя гэж байна. За, энэ болохоор юу байсан? Аа, Австраас авсан. Юу вэ гэхлээр энэ ингээ бүхэлдээ тэр чигээрээ сийр. Тийм байхаа. Гэхдээ яг тоор шиг харагдаад байсан сая. Тийм үү? Аха. Энэ ингээ тэр чигээрээ ийм том сийр хараа. Дотроо устай. Тэгээд нөгөө хөлдөөгчтэй хийсэн байсан болохоор ер нь бол хөлдөө байгаа. Тэгэхээр миний гоё юм уу пицца мицца хийхдээ энээсээ хийгээл ч гэсэн. Пастандаа бас хийж болно. Тийм. Миний эр чинь паста их дуртай шүү дээ. Тэрэндээ хийж болно. За. Баярлалаа. Эхний бэлэг нь энд байна. За, дараагийнх нь. Энэ ямар тэгэхээр бүр хэмжээ. Тийм ээ. Энэ дотроо ийм юм биш үү? Ингээд юм биш үү те? Эсвэл уртаараа шууд ийм юм болов уу? Мэдэхгүй, харин ингээд задалж үзье гэсэн чинь энэ ийм юм билээ. Аа. Доторх нь ийм хараа. Килк шиг. За, тэгэхээр энийг нь авангуутлаа ингээд таглачихаар муудахгүй л гэсэн юм биш үү те? Тийм байна тий. За, дараагийнх нь. Ее. Бас дуртай самар нь. Энийг харин Германаас авчирсан. За мэ. Яа. За, дараагийнх нь дарс авчирсан. Маш гоё дарс. Энэ хараад энэ тэгэхдээ улаан байсан. Улаан нэлээн их хашуун байдаг учраас ер нь бол цагаан дарсыг сонгож авсан. Улаан илүү царайлаг харагдсан. Гэхдээ цагааныг манай эхнэр арай дуртай авах гэж бодсон. За мэ. Энийг болохоор Словакаас авсан. Словак. За. Энэ дэлхий дээр хамгийн жижигхэн шувуу тий. Мөн үү? Мөн. Аа. За. <laughs> Мэдэхгүй шүү дээ. За, дараагийн бэлэг маань. За, энийг шууд таалгана. Энэ юу гэж байна? Бэлэг шоколад. Бэлэг. Бэлгээс ирсэн бэлэг. <laughs> За, энэ ерөөсөө хараа одоо энэ бэлгнүүдээс хамгийн үнэтэй. Тийм үү? Тий. 50 мянга монгол мөнгөөр. Өө. За За баярлалаа. Амтрахан идэх болно. <laughs> Хар шоколад юм арай. Тийм байсан байхаа. Гоё юм нэг бэлгийн яг өөрсдийнх нь юм бэлэг шоколад. үйлдвэрлэсэн тийм шоколад байсан болохоор Number 1. дурлаад авсан. Баярлалаа. За. Бэлгүүнүүд таалагдсан уу? Таалагдлаа. Хүмүүс намайг нөхрийнхөө За, амталгаа явуулъя эндээ манай эхнэр. Аваа хатуу юм уу? За. Хэр цуцаан юм бэ? За, иймэрхүү зузаантай шоколад байна даа. Энэ тэгэхдээ сүйтэй харагдаж байна. Тийм ээ. Сүүтэй шоколад байна. Тийм байна. Гэхдээ ганц удаа сүүтэй шоколад зөөрөөс дараа. Зөндөө хар шоколад авчиж гэсэн тий. Яг нөгөө нэг 100% өөрсдийнх нь үйлдвэрлэсэн шоколад гэхлээр л бүр Аймар гоё амттай шоколад. Дурлаад. Янз. Nice. Аавын хэллэг хэлээд өө янзга. За, ямар ч байсан авчирсан бэлгнүүд маань таалагдсан байна. За, тэгээд анх удаа ямар ч байсан ингээд гэр бүлдээ одоо юу авчирч ирдгээ та хэдэд харуулаад, мэдээч анхных учраас манай хэдэд жоохон сонин байх шиг байна. <laughs> Өөр аймар юм туршлагатай болцсон ч юм шиг те. <laughs> За, тэгээд бичлэгээ маань дуустал нь үзсэн та хэдэд маш их баярлалаа. Тэгээд subscribe дарахаа мартваа манайхаан. Цаашдаа өшөө олон гоё гоё бичлэгүүд орно шүү. За. Аа, нэрээ коммент хэсэгт өөрийнхөө мэдэхийг хүссэн зүйлүүд байвал та хэд үлдээгээрэй за. За, тэгээ хамгийн их лайктай ч юм уу те, хамгийн их хандалт авсан тэр сэдвийн талаар би та хэдэд өөрийнхөө чадах чинээгээрээ ярьж өгнө. Дараагийн бичлэгээр уулзцгаая.